Өнөө сан байхаа нө чанжийн байна. 2000 жилийн өмнө аврагч хэзээ Есүс золин авралын ажил хийхээр ирээд. Юудын шашны тэрүүн тахилч хуулийн багш нар Фрисайчуудын улан гссэн яллалтад өртсөн. Юудын шашны итгэгчдийн ихэнх нь шашны үдрдэгч та дээдэлдэг учраас эдгэр антихристтэй нийлж эцэг Есүсийг ялллаж эсргүтсэн эцэс нь эцэг Әдзі Есүсийг цовдлоход оролцож асар их нүгэл үлдээдэ. Бурхны хараал шийдэглэх хүртэж 2000 жил Израиль үндэстнийг мөхөөсөн. Эцэг Есүс эцсийн өдрүүдэд бием ахуйд та төгс хүчтэй бурхан болж хүн төрөлхтнийг бүрэн цэвэрлэж аврахаар өвнөг хэлрэхээлж шүлт ажил хийж Шэшний өдөрлөгчдийн улан гссэн ялзал та эсрэг үйлсэлтэ тулгарсан. Тэдэд сүмдээ битүмжилж үнэн замыг судлахтанд ихгэлчтэд сад болж. Төгс хүчд бурхны үг үнэн хүчинтэй эрх мэдэлтэй бурхнаас ирдгийг олон хүн харсанч судлч гүлийн авахаас айсан. Узмар олон хүн эзнийг угтэн авах боломж алдаж гамшигт онсон. Эцнийг өгтөн авах тухайд тэд хаал буруу төв. Очирн тэд шашны удирдахчдаа зүсэрдэг. Шашны удирдахчдыг бурхан төмөлч бурхан ашигдаг учраа бурханыг дагсантай адил гэж итгэж шашны удирдахчдыг өрн дүүрэн дагаж үгэнд нь бурханы хэлсэн үг өйсэ мэд захирагддаг. Олон хүн эзэн Есүс эргин эргэтэй шашны удирдахчтад эхлээд хэлнэ тэдний хэлхийг сонсоогүй учраа эзэн эргэж ирээгүй гэж боддог тэгэдэг төгс хүчэт бурхны ажлыг судлах гэж оролддогчгүй харин ч шашны удирдахчдээ дагаж төгс хүчэт бурхныг ял алдгаас гамшиг дунч өргөвдөх боломж олддог алддаг энэ хэний буруу вэ уунд хариулах хэзээ анха эцээ Есүсийг эсргүүцж ялсан фарисайчуудыг бурхан хараасан бөгөөд өнөөдөр шашны ёртөнцөс олон хүн энхүү сургамжийг фарисайчуудаас авалгүй шашны өдөрлөгч та сохоор шүтдэг учраас тэдэнтэй нийлж эргэн ирсэн эзэн Есүсийг яллаж бурхан нь дахин цовдолж байна. Энэ үнэхээр харамсалтай. Тэгвэл шашны өдөрлөгчдүүг үнэхээр бурхан томилж ажилтгэв. Тэдний захирагдах нь бурхныг дагахтай ажиллах нь. Энэ талар ойлгох нь нин ч чухал асуудал юм. Пап сама хам балам пастор ахлагч гэх мэт шашны үдрдэгс санаавартнуудыг эзэн Есүс томилж ажилладаг. Итгэгчдийн удирдах эрх мэдэлтэй учраас тэднийг дуулууртай дагах нь бурханд дуулууртай байга хариг гэж боддог. Ингэж итгэх нь үндэслэлий юу вэ Эцээ ус шиг өрнө шашныг бүх удрддаг чиг порхон томилдог чиг ээлснү Тэгж хэлээгүй Шашны удрддагчтад ариун сүнсний гэрчлэл ажлын баталгаа байгаа юу Бас уугүй Тэхэр энэ санаа цэвэр хүний үзелгэлсэн үг Бат ат үйлдэ Т хүний энэ хөө санаагаар Шашны үдрэгчтүүд хэв бурхан томилдгийг болов. Эзэн Есүсийг эсргүүцж ялсан юудын тэрүүн тахилч хуулийн багш нар фарисаичуудыг бас бурхан томилсон уу? Тэднийг дагаж Эзэн Есүсийг цовдолсан нь бас бурханд захирагдсан хэрэг үү? Уунес Энузсо отогкон харагдна. Вэдэ бэ Библиэс бурхан эрен үе бүрт Ажил та төслүүлэхээр хүмүүсийг томилдог болохыг бас харж болно. Бурхан тэр бүх хүмүүсийг бичлэн дуудаж үгээр гэрчилсэнийг Бурхны үг харуулдаг. Тэднийг өөр хүмүүсээр төр томилдог вэ? Тэднийг хүмүүс сургадаг вэ? Бурхан Мойсейг ашиглан Израильчүүдийг Египтээс гаргасан хуулийн нэр үеиг Е Jehovah Бурхны үг гэрчлсэн байдаг. Е Jehovah Бурхн Мосейд. Тэмээс одоо аригтун. Израилийн хөвгүүдийн хашгираан надад хүрэлээ. Мөн Египтчүү тэдний хэрхэн даралдж байгаагч би арсан. Тэмээс одоо хэрэгтүн. Би чамаг Фромонру элегэн чи миний артун болох Израилийн хөвгүүдийг Египтээс гаргана. Нэг үзлийн хэн үйд Эцин Есүс чуулгануудыг хариулахта Петрийг ашиглаж гэрчилсэн байдаг. Эцги Есүс Петртэ. Та... Йоханы хуу Симоноо чи намайг харилдгуу миний хунийг тежэ. Би чам дэлли чи бол Петр би энэ хатан дээр өөр н чиулгыг барих болно. Тамийн уу таалаг үүнийг дээлхгүй. Би чамд Тэнгэрийн хаанчлалын түлхүүрийг өгөх болно. Чэ газар төр юуг хүлн тэр нь тэнгэрт хүлэгдэх болно. Чэ газар төр юуг тайлн тэр нь тэнгэрт тайлагдах болно. Бурхан эрен үй болгонд ашиглах хүмүүс эй биечлэн томлч үгээрээ гэрчилдэг. Үүнийг ариун сүнсний ажил батлдаг. Хойлын болон нэг услын эрен үйд бурхан ашигласан хүмүүс ээ заримдаа өөрөө биечлэн тогтоож гэрчилсэн. Заримдаа бурхан өөр арга хэрглэсэн. Бурхан өөрөө шууд томлаагүй бол иш үзүүлэгчтэр дамжуулан элчилдэг. Эсвэл ариун сүнсний ажиллаар нотолдог нүгүсхин арга гүнэн. Өнөөтрийн шашны ертөнцид папалам, хамбалам тахилч, пастор ахлагч нартаа албан тушаалын хэн өгсөн бэ? Бурхны үг эсвэл ариун сүнсний ажлын ноттолгоо бие өг. сүнс теднийг гэрчилсэн үү? аг таншгүй. өнөөдөр чуулганы удахаа тэр бүх шашны өдөр төгсч нар их хтэ. шашны семинар теологийн сургал төгссөн. теологийн зэрэгтэй байдаг. тэд дипломоо бариад өглөгчтэйг удирдахар сүмнүүдэд томлогддог зарим навиаста уран цэдсэн үгтэй ажилла сайн сурч тэ тудирдалг нь тэднийг томилж санс болгож зэрэг дэвэхүүлдэг. Сан мартнууд ийм маягаар албан тушаалаа олж авдагч. Их хүн хитэн ариун сүнсний ажил байдгүй. Цоон хитэн сүнсний ажил байж болгоч. Сүнсний гэрчлэл байдгүй. Тэмэс тэт бол бурхны гэрчилж ажилддаг хүмүүс биш гэдг нь баттай тадныг бусд хүмүүс хөгчүүлж сонгоснон тодорхой байтал ягаад өөрсдөө буурхан томлсон гэж зүтлэх нь вэ энэ бодит баримттай зөрчилдөхгүй юу эч хурггүйгээр ходол хэлж өөрсдийгөө гэрчилж байгаа биш үн нь уртаг ороо юу босо энэ этгээччдийг мехэлж хохироосон биш үү шашны зэрэг өдөрдөгч эзэн Есүсийн Петерт хэлсэн үгээс ишэлч эзэн Есүсийн Петерт хайрлсан эрх мэтэл Паплонд залгамжлагдж ирсэн учраас бурхан Паплонд эрх мэтэл өгсөн эзэн Есүсийг төлөөлч чадна та хэлч нэр Папломыг дагдаг мөн эрх мэтэл нүглийг уучлах эрхтэй гэдэг энэ нь хөгийн хэрэг биш үү оорд нь өгсөн эрх мэтлийг Уу юу юингэ сану артнуудад залгамжлуул гэж эзэн Есүс хэлсэн үү? Эцэг Есүс огт тийчихлээгүй. Петр тэм зүйл дамжуулсан уу? Бас үгүй. Тэм зүйл Библид огт бичигдээгүй. Тухайн үед ямар ч паплам, ямар ч тахилж байгааг үн бодит баймт. Бурхан эрх мэдэл олгосон. Эзэн Есүсийг төлөөлдөг гэж тэр шашны удирдаг ч Бурхны дүр эсгэж хүмүүсийг төөрөгдүүлдэг боسو. Тэднийг дагаж бүхэлзэж буй хүмүүс шүтэн шүтж өрав биш үү? Орхны эсрэг ажилласан биш үү? Олон хүн үунийг ойлгохгүй. Өдөрлөгчдөө сохроор шүтж, өдөрлөгчдөд нь бурхан томьсөн гэж бодсор байдаг. Энэ мунхыг мэдлэггүй хэрэг биш үү? Шүтлэг хүмүүс шүтэн шүтхээс ялгаатай гэж юу? Гэвч өдгөгч мөрдөө бурхны үгийг дагддаггүй. Гүний шүтж бурхан мэт өнгөн өвдөг сөвдөн нүглэ улайдаг бол бурхныг үл хүндэтгэж доромжилсан биш үү? Ээ монхо хүмүүс бурхнараа авралч чадах уу? Үгүй ил болов уу? Ээ монхо хүмүүс Бурхны саашаалыг хүрдэж чадахгүй. Бурхан ангиг нэг хамаагүй дур зоргоор томилдгүйг бид ойлгох хэрэгтэй. Энд нотлох байх ёстой. Бурхын Мосейг томилсныг нотлох нотлого байсан. Яд чил Израилчуд үүнийг мэдж байсан. Тэгвэл Есүс Петрийг томилсон нь бас бодит. Илч нар мэдж байсан урх нь хэн нэгнийг томилсон гэж хэлэхэд баримттай үндэслэл хэрэгтэй. дур зоргоор ингэж хэлж болохгүй. уурхны томилсон хинтж ариун сүнсний үтрдимч байдаг. ариун сүнсний баталгаа байдаг гэдгийг харж болно. тэдний ажил уурхны хүслийг бэлүүлж тодорхой үр дүнд хүргэн. уурхны даалгаврыг бэлүүлж чадна. Төвс хүчит бурхан юу гэж хэлсэний хари. Төвний ажлын мун чандар болон түүний ашиглах цаад шалтхааны тухайд гүвэл бурхан нар ашиглагддаг хүнийг бурхан өрөгдөг. Мөн бурхан түүнийг бурхны ажлын төлөө бэлдэж, тэрээр бурхны өөрийн ажилд хамтран ажилдаг. Хэн ч хязээж түүний ажлыг оролцох чадахгүй. Энэ бурханлаг ажлаас салшгүй хүний хамтын ажиллагаа юм. Харин босод ажилчд юм у элчүүдийн гүйтгдэг ажил нь зүгээр л цаг уур болгонд чуулгануудын зохицуулалтын олон талыг хэрэгжүүлж дамжуулах явдал. Эсвэл чуулганы амдырлыг хивээр хадгалахын тулд амархан гахах зарим нэг энгийн ажил байдаг. Энэ ажилчд болон элчүүдийг бурхан томьилдгүй тэднийг ариун сүнсний ажилддаг хүмүүс гэж нэрлэж бүрч болохгүй. Тэднийг чуулгануудын дотроос сонгодог бөгөөд хэсэг хугацаанд сургаж боловсруулсны дараа тохирох хүмүүсийг үлдээдэг. Харин тохирохгүй хүмүүсийг ерсэн газарлуун буцаан илгээдэг. Энэ хүмүүсийг чуулгануудын дотроос сонгодог учраас зарим нь өдөртөг болсны ходоор жинхэнэ нүүр царайгаа харуулж, зарим нь олон муу зүвүүлж хийж эдствээ таягдсан хаягддаг лого талаар бурхны ашигт хүм бол бурхнаар бэлтгэгдсэн тодорхой хэв чанартай хүн чанартай хүн юм Түүнийг ариун сүнс өрддчлэн бэлтгэж төгс болгосон байдаг бүгд ариун сүнс бүрэн өдөрддөг ялангуяа түүний ажлын тухайд гэвэл ариун сүнс түүнийг чиглүүлж захирдж байдаг үүний үрдүнд бурхны сонгосон хүмусийг залж чиглүүлэх замд ямар ч гажууддал байдаггүй Очрын бурхан өөрийн ажлыг гарцаагүй ариутдаг бөгөөд өөрийн ажлыг цаг ямагт хийж байдаг билээ. Тэмэлч ажилда ашиглах хүмүүс ээ. Бурхан эртнээс бэлддэг. Тэд бол сонгосон хүмүүсээ удирдуулахар бурханы өргсөн хүмүүс гэдгийг төгс хүчтэй бурханы үг харуулдаг. Тэдний ажил номлол өхөлдөө ариун сүнсний хангалт удирдамжаар дамждаг. Бурхны béjлэн томлоогүй хэн боловч хезээ ч тэдний орлож чадахгүй. Хуулийн эрен ууи Мосе, нэгүслийн эрен ууи Петр Бурхны үг шаардлагыг чанд дагаж сонгосон хүмүүсийн өдөртсөн. Бурхан Мосе, Петр хоёртөө үйж алхам бүрдэн замчилж байсан. Бурхан хезээ ч буруу хүнийг өөрийнх нь эсрэг нэг нэг, нэг ашигладаггүй. Бурхан ажилда хариуцлагатай байдаг. Бурхны ажилдаг хүмүүсийн ажил үгийг ариун сүнс байнга гэгэрүүлжээ. Тэд бурхны сонгосон хүмүүст бурхны айл төвөр хүсэл шаардлагыг ойлхотн туслахаар бурхны үгийн ойлголтыг хуваалцаж, бурхны үгийн бодит байдалд орж, итгэлийн зөв зам дорот нь бурхны сонгосон хүмүүс тулгардаг. Бодтой бэрхшээлт туслахаар үннийг өргөлж ажилдаг. Бурхны сонгосон хүмүүс бурхны ажилд хүмүүсийн хариуцлагыг хүлээн авч, захирагдахта амиан хангалтгийг авч, үннийг улам их ойлгож, бурхны ажил зан чанарыг сайн мэддэг болж, итгэлэ тэлж, бурхны гих хайраа нэмэгдүүлнэ. Тиймээс тэр хүмүүсийг бурхан томьилдөг. Бурхны зүрх сэтгэлийн дагуу гэдгийг сэтгэлд мэддэг бурхны сонгосон хүмүүс тэднийг дэмждэг. Бэт тэдний удардлагыг бүлээн авч захирагдах үед Бурхныг дагаж Бурханд захирагдж Бурхны хүсэлтэд нээцдэг. Бурхны ажлыг туулж Бурхныг дагахад Бурхны сонгсон хү хүдлэхийн тулд Бурхны ашиглт хүмүүс томлөгддөг. Ажил номлол нь бүхэлдээ ариун сүнсний удирдлага гягэрлээс эрдэг. Тэдний удардлагыг бүлээн авч захирагдах нь Бурханд захирагдж байгаа гэхэрэг эсэрэг үтсгэн бурхныг эсэрэг үтсэн хэрэг учраа бурхнаар ил болгуулж таягдуулж бүр хараалгуулж шийтгүүлнэ. Мууси эзраилчуудыг удирдан Египтээс гарахад Муусиг эсэрэг үтсэн коро дата нарын бүлэглэл бурханд шийтгүүлсэнтэй адилхан. Энэ бол эхэрхи баримт. Өнөөдрийн шашны удирдэгч католик шашны папа лам хам балам тахилч нар Христийн шашны пастор ахлахч болон гусад санаартнуудыг хадсаая. Теднийг бурхан томилсан уу? Теднийг дэмжиж өгөх ёсгүй. Ариун сүнсний ажлын баталгаа бие юу? Ажлын үр д임сны баталгаа таа юу? Ажилч байхгүй. Энд теднийг бурхан томилаагүй хүмүүс сонгосныг батлна. Тэднийг шашны семинарт хөгжүүлж альбы усны шашны институтээс томилсныг харсан тул бид болгоомжтой байх ёстой. Тэдний ихэнх нь үнэнд эдэлдэггүй. Бурхандаа чинхнээсэ эдэлдэггүй. Тэд теолог, альбан тушаал, сол хэрэгм амжиргаанд эдэлдэг. Библийн мэдлэг нь хэр өндөр, ном сон сайн байсан ч Ариун сүнсний ажил өдрөдөмж сүнсний гээрэл тэдэнд үгүй. Тэд бол хуурамч чончон үл итгэгчд гэдгийг энэ харуулдаг. Бурхан тэднийг үлэн зөвшөөрдөггүй. Тэмээс тэднийг шүтэж дагах нь муух хэрэг биш гэж үү? Борохны үгэн гэрчлэл ариун сүнсний нодлоогоогөөс гадна тэдний үн төрхийн харахад туслах нэг чухал ноотлох баримт бий. Төгс хүчит бурхан олон үннийг илэрхийлж нийтэд эл болгоход үннийг хайрладдаг эсэх үннийг хүлээн зөвшөөрдөг эсэх үннийг хүлээн авдаг эсэх үннийг үзи ядаж голдог эсэх болон үн төрхийг эл тод элчилснэр бүгд эл болсон. Төгс хүчит бурханы үг бол үнэн. Төгс хүчит бурхан бол мах боддох бурхан гэдгийг зөвшөөрдөг хүмүүс бол үннийг хайрладаг бурхны саашаалык хүрдсэн хүмүүс Тэд бурхны хоолойг сонсож бурхны сэнти өмнө өргөгддөг ухаалаг өхдөг Тэгс хүчит бурхан олон үннийг илэрхийлсэнийг арсанч бурхны илрэлт ажлыг эсэргүцж яллаж үгүсгсэр байв. Үннийг жигшдэг гэсэн үг бүгөөд бурхныг эсэргүцж ялдаг антихрист юм. Тэд хэдийн гамшиг тунсан. Гарцаагүй бурхнаар шийтгүүлнэ. Катодок Христний шашны өдөрдөгчд төгс хүчтэй бурхны эсрэг ажил жугаа бүх урсгалын өдөрдөгч хүмүүс бүгд ялгаагүй. Шашны ертөнцийн энхүү бүлэг антихристийн адханд да байна. Энэ бол хэний ч үгүйсгэж чадахгүй илэрхий баримт. Хам базам тахилч пастор ахлагч нь төгс хүчтэй бурхны ажлыг эсэргүүцэж ялцж байгаа бүлэг антихристийн нэг хэсэг гэдгийг мэдвэл бэдэ. Яч хандах ёстой вэ. Бид тэднийг голж харааж хязгаарлалтаас нь амжирах ёстой. Тэх хэн ухаалаг хэрэг. Бид үн замын хайхтаа тэднийг харж юу боруу зүв болхыг хэлж өгөх нь үлээвэл энэ юр бусын монхог харлаг мэдлэггүй явдал болно. Сохрын сохроо хөтөлбөл сүрч туусна. Энэ Библийн шилллиг бийлүүлдэг. Монх хог ухаан дудснаас болж хөвгдөг. Миний ард ум мэдлэг дуддагснаас болж устгагдсан. Католик болон Христийн шашны өдөр тогчдод бусад бүх урсгалын өдөр тогчтны амт төгс хүчтэй бурхныг элт ялж байгаа нь тодорхой байна. Баяр суурд салин мөнгөө хадгалж үлдэхэр итгэгчтгийг адханда байлгаж мөнгөний авч хүүрээр хоолдох чөтгөр шимэгчмит этгэгчдгийг мөлждөг. Эцэгэр Антхрист альбан тушаал амжиргаагаа хадгалж үлдэхэр элдв ёрийн худал ууд тарааж эзний эрэлтийн тухай мэдээ худала. Эзэн Есүс гарцаагүй үүл хүлгэлмээрх ёстой. Би мах бодтой болсны хүлэн авах нь Хуурмч Христийг хүлэн авах хэрэг гэж хүмүүсийг төөрөгдүүлэхэр худал ярьж этгэгчтэр үн замийг судлуулахгүй хэч Бурх гдтийн коммунист намтань нээлч самэтэ хуваалцч байгаа хүмүүсийг барьвчилч хавчдаг. Шашны эн удирдэгчд эзэн Есүсийг эсэргүтсэн фарисейчуудаас юугаараа ялгаатай юм бэ? Тэд бүгд Бурхныг цовдолдох хүмүүс биш гэж үү? Хүмүүсийг төрүүлж сүйтгдэг хуурамч хончин Ант Христ биш үү? Фарисейчууд илсэн эзэн Есүсийг үгийг бодоод үз. 2 нүрт хуулийн багш нар фарисаичуу та нар золгүйе. Яагаад гэвэл та нар хүмүүсээс Тэнгэрийн хаанчлалыг хааж, өөрсдөө орохгүйг богод орж буй хүмүүсийгч бас орлуулдаггүй. 2 нүрт хуулийн багш нар фарисаичуу та нар золгүйе. Та нар Тэнгэс талай болон газар нутгийг тойрч ганц хүнийг сүсгэтгнэ болохын тулд уруу тадд. Төвнөгийг сүсэгтэн болоход таанар төвнөгийг өөрсдөөсөө 2 дахин дор тамын хуу болгодог. Өнөөдөр шашны ихэнх хүдэрдэгч эцэг өз Есүсийг улан гсэн эсрэг үutcж итгэгчдийн замд сад хийсэн фрисайчуудаас огт ялгаагүй. Бурхныг эсрэг үutcж бурхны эсрэг ажилддаг. Тэд бүгд эцсийн өдрүгийн антихрист чөтгөрүүд. Төв сүчит бурхны үгэн хэсгээс дахиад харцгаая. Төгс хүчит Бурхан ингэж хэлсэн байдаг. Урсгал болгоны өдөр төгчдийг харцга. Тэд бүгд бие тоож өөрсдийгөө зөвтгдөг бөгөөд Библийг агуулгаас нь гачуудуулж өөрсдийн төсөөллөөр тайлбарладаг. Ажлаа хийхдээ тэд бүгд Билэг авяас эрдэн мэдлэгт найддаг. Хэрвтэд юуч номлож чаддгүй байсан бол хүмүүс тэднийг дахна гэж юу? Эцсийн эцэст тэд жаахан мэдлэгтэй бөгөөд зэрмэг хоосон сургаалийн тухай номлож чаддаг. Эсвэл бусдийг Хэрхэн өөрийн талд орох зэллимх хэрхэн ашиглаха медитик эн тэт эдгэрийг ашиглан хүмүүсийг өөрсдийнхөө өмнө авчирч хууран мэхэлдэг тэр хүмүүс бурханд нэр төдий эдгдэг боловч бодит байдал дээр өдөртөгч та даа, дагдаг Он энэ замыг номлож байха хүн те таархуйдэ зарим нь бид итгэлийн хин талаар өдөртөгчтэйгаа зөвлөлдөх ёстой гэцгээдэг. Тэдний бурханд итгэх итгэлийн суучлагч нь хүм байдаг. Тэр нь асуудал бус. Тэгвэл тэрхүү өдөртөгчд юу болсон бэ? バリц сайчот хооромч хончд антихристүүд мөн үнэн самиг бүлээн авахт нь хүмүүсийг бүдрэх бууларч чулуу боссон боссоо том сүмд библийг уншиж үүнийг бүхэл өдржөнгөө цээжээр уншдаг хүмүүс байдаг атла тэдний дундаас Нэг нэнч бурхны ажлын зорилгыг ойлгодоггүй. Тэдний нэ дундаас нэг нэнч бурхныг мэдэж чаддаггүй. Тэдний дундаас бүр нэгч хүн бурхны хүсэлд нийцэж чаддаггүй. Тэд бүгд дээрэ үнцэнгүй өөдгүй хүмүүс бөгөөд Бурханд цааж сурахын тулд дор бүрнэ э өндөрт зохсдог. Тэтэ бурхны талбайг намруулдаг атлаа. Түунийг дур зоргоороо эсрэг үүсдэг. Бурханд идэгдэх гэх атлаа. Тэт хүний махыг идэж цусыг уусаар байдаг. Ийм хүмүүс бүгд Онни сүнсийг зальгадаг диаволоод зөв занд орхоор хичээж буй хүмүүст зориуд саад учруулдаг толгойлогч чөтгөрүүд мөн бурхныг эрдч хайдаг хүмүүст садаа болдог булхар шулууй лээ Тэд эд үүл чирэг бие махбодтой харагдж болох ч бурхныг эсэргүүцэд гомси хөтөлдөг антихрист түдэс цаашгүй гэдгийг тагагчтэн яаж мэдэх юм бэ? хүний сүнсийг залгадаг амд диаволууд гэдгийг тагагчтэн яаж мэдэх юм бэ? хамгийн төрслөө хүн бол бурхнаас санаатайгаар зөрж эсрэг үүсдэг нэг юм. тэдвүү Бурхны дайсан антихрист мөн. Ийм хүмүүс бурхны шин ажилд үргэлж дайсхиэнсэн хандлах тавайдаг. Захирагдах өчүүхэнч дур сонирхол хязгээч байгаагүй бөгөөд дуртайа захирагдаж өөрийгөө даруу болгсон удаа огт байхгүй. Дэд бусдын өмнө өөрсдийг өргөмжлж хүндэж хязээж захирагддаггүй. Бурхны өмнө тэд үг номлоход хамгийн шилдэг нь бөгөөд бусад дээр ажиллахта хамгийн чадамгай гэж өөрсдийгөө үздэг. Тэд эзэмшсэн эрдэнсээ хязээж хайдаггүй. Харин тэдгэрийг шүтэн мөргөх бус төд номлох гэр бүлийн удам дамжсан эд зүйлэ мэд үздэг ба уурст гэн шүттэг тэр мух гуудад сургаал айлтхта тэдгэрийг гашгилдаг чуулганд үнэн дэ имерхүү хідэн хүн байдаг тэднийг ооесүйт Бурхны герт төр оршин суудаг мохошгүй баатаруд гэж хэлж болох юм. Тэд үг номлохыг өөрсдийн хамгийн эрхэм үүрэг болгодог. Тэд ариун агаад халдшгүй дархан үүргээ жилээс жилд үеэс үед өйд, өдөвхдөө хэрэгжүүлж явлаг. Тэдэнд хинч хөрч зүрхэлдэггүй ганцч хүн тэднийг илт зэмлэж зүрхэлдэггүй эрен үеэс эрен үед тэд ирээгүй яачлан бусдийг эзэрхиж бурхны герт хаан болдог энэ сүргэж чөтгөр гар нийлэн миний ажлыг нураах гэж оролддог ин амэдэ дээр болоод миний нүдний өмнө оршин тогтнохыг би хэрхэн зөвшөөрч чадах вэ лээ. шашны эхэн худирдагчд үннийг бурхныг үгүй яддаг антихристүүд хүмүүсийг төрүүлдэг муу заац хуурамч хончит гэдгийг бид бүгдээрээ ойлгосон байх. Тэднийг сонсож тэдэнд захирагдах нь Бурханд захирагдаж Бурхныг дагсан хэрэг биш. Сатаныг дагаж Бурхныг эсэргүүцэж Сатаны хамсатан Бурхныг жекшиж хараат хүн болж байгаа хэрэг. Тэмэс итгэгчд бид Бурхныг өргөмжилж Бурханаас эмеж Бурханд болон үнэнд захирагдах ёстойг мэдэх ёстой. Хүмүүсийг шүтж дагах болохгүй. Эцээсөөс хэлснээр чи өөрийн бурхан эзнийг шудын мөрөгч зөвхөн төунд түлжил. Хэрвээ шашны удирдагч үннийг хайрладаг бөгөөд үг нь эзнийг өгтө нээздэг, бурханаас имэж муугаас зайлах хөтөлдөг бол тэр үгийг дагаж захирагдах нь бурханд захирагдсан хэрэг. Хэрвээ үг нь үннтэй нээздэггүй эзний эц нэ эсрэг бол бид голох ёстой. Угын тагсар байв үле энэ хүнийг сатанаиг дагсан яг. Шэшний өтөрдөгч үннийг голж жигшин бус тар үн замыг судлуулдгүй бол Антхрист мөн бөгөөд бед бурхны талд зогсож тэднийг эл болгож голон үгөө хэлэн тэдний хялтаас мултарч үн замыг эрдж хүлен авч бурхны алхааг дагуул. Цинхэн бурхан дэдгэж бурхныг дагаж бурхны хүсэлт нээсэн. Яг л тэр гүн тахилч фриса ичүүдэд баригдаг та питрин хэлснээр бид хүнэс илүү бурханд дуулууртай байх ёстой. Төвс хүчит бурхны үгээс өөр хэсгийг унши. Бурхныг дагахд хамгийн чухс нь бүх зүйл бурхны өнөөгийн үгийн дагуу байх ёстой. Чи амийн орлогыг эрэлхийлж байна уу? Эсвэл бурхны хүслийг хангуун байлгахаар эрэлхийлж байна уу? Хамаагүй. Бүх зүйл Бурхны өнөөгийн үгэнд төвлөрөх ёстой. Хэрвээ чиний ярилцаж эрэлхийлдэг зүйл Бурхны өнөөгийн үгэнд төвлөрдөггүй бол чи Бурхны үгийн гадна байгаа хүн бөгөөд ариун сүнсний ажил огт байхгүй. Өөрийнх нь мөрийг дагадаг хүмүүсийг Бурхан хүсдэг. Өрд нь ойлгосон зүйл чинь хэжлэн гайхалтай хойлцгүй байх нь хамаагүй. Бурхан үүнийг хүсдэггүй бөгөөд хэрвээ чи тэм зүйлсийг хойш тавьж чадахгүй бол тэдгээр нь Эрэтгэн оролтод ч н асрих сад барта болно. Ариун сүнсний өнөөгин гэрлийг дагд шаддаг бүх хүн ерөөгддөг. Өнгөрсөн эрен уугийн хүмүүс ч бас бурхны мөрийг дагсан гэвтий тед өнөөдрийн хүртэл дагд шадаагүй. Энэ бол эцсийн өдрүүдийн хүмүүсийн ерөө юм. Ариун сүнсний өнөөгийн ачлыг дагд шаддаг, мөн бурхны мөрийг дагд шаддаг улмаар бурхан өөрөстөй нь хаашаач хөтлсөн дагдах хүмүүс бол бурх нар ерөөгддөг хүмүүс билээ. Ариун сүнсний өнөөгийн ажлыг дагдаггүй хүмүүс бурхны үгийн ажилд ороогүй бөгөөд хичнээ их ажилд хэдий их зовж хичнэн ийш тийшээ гүлээж хэлсэн бурхны ховд энэ ямар ч утгагүй бөгөөд бурхан тэднийг саашаахгүй. Ариун сүнсний ажлыг дагах гэдэг нь бурхны өнөөгийн хүслийг ойлгож бурхны өнөөгийн шаардлагын дагуу үйлдэл чаддаг байж өнөөдрийн бурханд захирагдж түүнийг дагах Бурхны хамгийн шин айл давруудын дагу орж чаддаг байна гэсэн үг юм. Зөвхөн энэ л ариун сүнсний ажлыг дагдаг, ариун сүнсний урсгалд байдаг хүн юм. Тэм хүмүүс бурхны саашаалыг хүртэж, бурхныг хард чаддаг төдийгүй хамгийн сүвлийн үеийн ажлаас нь бурхны зан чанарыг мэдж, хүний үүзел дуулуургүй байдал, уг чанар болон мөн чанарыг мэдчихдэг. Түүнчлэн тэд үүлчллих өйер Өөрсдийн зан чанарыг ачмар өөрчилж чаддаг. Ийм хүмүүс л бурхныг олж авах чадвартай. Үн замыг үнэхэр олсон хүмүүс юм. Этгэлтэй байж бурхныг дагах нь үнэндэ захирагдаж үннийг хүлээн авах, бурхны отоогийн ажил үгийг хүлээн авах, бурхны мөртө хөл нийлүүлэх явдлыг ойлгож явсан байх. Бурхны ажил хүмүүсийн хүчлээс хол байх. Хачны хүн эсэргүүцж яллах нь хамаагүй. Энэ нь үнэн бурхны ажил мөн л бол бүлээн авч захирагдах ёстой. Энэ л этгэлтэй байж мурхныг дагах юм. Эчлэлд хэлдэгчлэн тед бол хургийг хашаач явсан дагдаг хүмүүс юм. Эцсийн өдрүүдэд төгсгүчд бурхан ажиллаж олон үннийг илэрхийлж хүн төрлөختнийг бүрэн цэвэрлж аврахаар бурхны гэрээс эхлэн шүлтийн ажлыг хийж өрөөгс сатаны хүчнээс авардаг. Энэ бол алдаж боломгүй боломж, авардаг бурхны хаанчлалд орох ганц зам. Атал Дэлхийн даяар бурхны илэрлтийг хүссэн хүлээдэг улам олон хүн төгс хүчтэй бурхны ажлыг интернетээс судалж төгс хүчтэй бурхны үг бүгд үнэн, бурхны хоолой гэдгийг харж Шашны удирдэгчдийн хүлээснээс ангижрч чуулганыха хяналтаас гарч хурганы хурьмийн заогт оролцохоор бурхны сентийн өмнө очиж байна. Шашны удирдэгчдийг сохроор дагж шүтдэг антихрист хүчнүүдэд хязгаарлагдж хуурцдаг хүмүүс шашны ертөнцид байна. Тэд эзгүй газар хяналтад байж эцэн үүл хөлгөлөн ирэх хүлэээн бурханд гологодж хаягдаад гамшигт ойлж шүтэ хавирсан. Эзэн Есүсийн үг ингэж бийлсэн. Хэрвээ сохрон сохроо удирдвал хойёла нүхэн дунах болно. Тэдэ бурханд итгдэг гэдэгч үндэ бурхны эсрэг явж хүмүүсийг дагдаг. Бурхны нүдэнд үл итгэх чид. Бурхан ёрын мог үсэн яддаг ариун бурхан. Бурхны зөвд байдал хаалтшгүй. Хүмүүс их шүтч Антхристүүдийг дагаж Бурхны эсэргүүцсэн доромжил төхөмüsüг Бурхан аврахгүй. Бурхан үннийг хайрлаж хүлээн авдаггүй. Библийдээ сохороор зуурлалддаг хэнийг ч аврахгүй. Бурхан хүмүүсийг шашны Вавилоноос чөлөөлөх үстэг. Ангиснэр бид шашны ертөнцийн Антхрист хүчний хязгаарлалтад баригдахгүй. Шашнаас гарч үннийг Бурхны ажилыг эрдж хайж Боргны элрэлт ажлыг угтан авах найдвартай болно. Төгс хүчт боргны өөр үгийг харья. Чи Христийн даруу занг бус харин эрхэм хүндтэй байр суурь бүхий тэр хурамч хончтыг л гайхан бишэрдэг. Чи Христийн хайр татан байдал мэрэг ухааныг биш харин бузар була ертөнцид хөлбөрдөг тэдгээр самун явдлын эрхэмлэн хайрэлдэг. Чи толгоо хоргодох газаргүй Христийн шансыг шоолж харин тахлыг ирж хайн. Цадггүй амьддаг тэтгэр ухтлыг гайхан бишэрдэг. Чи Христтэй хамт зовхыг хүсдэггүй. Харин махан бие үгэрлж шамайг тэтгэж хямж байдаг тэр бодлогогүй Анткристүутийн твэвэрт дуртай яочдөг. Одооч хэлсэн зург сэтгэлчин тэднэрөв. Тэдний нэр хүнд баяр суур нөлөөрөв хандсан хэвэр байна гэсэн чичээ христийн ажилд үнэмшигт хэцүү гэсэн хандлага баримтлсан хэвэр үүнийг хүлээн зөвшөөрөх их хүсдэгвэ. Иймээс христийг хүлээн зөвшөөрөх этгээл чамд байхгүй гэж бэ бай хэлдэг. Чамд өөр ямар ч сонголт байхгүй байсан ухраас л өнөөг хүртэл түүнийг дагсан үн зүрх <зург> сэтгэлт чин хэд хэдэн сүрлэг дур төрх үүрд сундралж байгаа чи тэдний үг үл бүрий мөн нөлөө бүхий үг гарынч мартад чаддаггүй таанарын зүрх сэтгэлтэд үүрд дээдин дээд үүрд бааtruуд хивээрэ байдаг харин өнөөдрийн христийн ховд тийм биш Чэний зүрэг сэтгэлд тэр үүрд ялхгүй химээрэ. Үүрд хүндэтгэл хүлээхэд зохисгүй химээрэ. Учир нь тэр хэтерхийг л хэтерхий баг нулоотой ямар ч зүс сурлаг байдлаггүй. Ямар ч байсан үннийг үнэлдэггүй бүх хүмүүс бол үлэтгэх чид. Үннээс урагчид юм гэж бэхэлдэг. Ийм хүмүүс хэзээ ч Христэн Сашалыг хүртэхгүй. Чэний дотор хэр их үл итгэл байгааг Мөн Христтэйс хэр их уурч байгаагаа чи одоо олж тогтоов уу? Би чамд ингэж зайхи. Чи үнний замыг сонгосон тул өөрийгөө үнэн сэтгэлээс зөривлөх хэрэгтэй. Хоёр том сэтгэлээр хаанг бүү бай. Бурхан бол дэлхий ёртон цөдч хэн нэг хүндч биш. Харин түнэд үнэхээр этгэж, түүнийг шүтэн мөргөж, түнэд үнэн шагаад этгээлтэй байдаг бүх хүнд харьяалагддаг гэдгийг чи ойлгох ёстой. Өнөөдрийн дугаараа үгээр өндөрлөе. Эцсийн өдрүүдэх бурхны илрэлт ажлын үнний талаар мэдхий хөсвөл эсвэл асуулт байвал сэтгэлэтлээд ор үлдээгээрэй. Дараа уулзацгаая.